За тэгэхээр энэ хуулийн төслийг хэлцэх нь бол дэмжиж байна. Гэхдээ энэ соёлын салбарын ажилчдын нийгмийн хамгаалалт асуудлаар өмнөх засгийн газар хэд хэдэн чиглэлийн хийсэн юм ач болов сай та. Тэрийг та бүхэн цааш нь бас нэлээ өргөжлүүлж хадгалж өргөжлүүлж бас явах хэрэгтэй байна. Сая Баатар гишүүн шилжлээ, цалингийн нөлөө эхний ажил нөхөө нэмж өгсөн. Соёл урлагийнхан нэг удаагийн тэтгэмж авдаггүй байсныг нь ирүүлэн боловсролын салбарын ажилчдаа найдлах нэг удаагийн тэтгэмж доос авдаг байх эрх зорчмын бүрдүүлж өгсөн гэд асуудлууд нийгмийн хамгааллын чиглэлээс нөлөө хийсэн. Энэ асуудал ажлуудын цааш нь бас нэлээ өргөжлүүлж бас хадгалж авч явах талаар анхаарал нүцтэй. Миний нэг эргэлзээтэй байгаа юм цааштай ажлын хэсэг байнгын хооронд нэлээс ярих байх. Анх бол ерөнхий сайдын ярьж байгаа тэр үзэл санааг нь ойлгохтой би соёлын яам байгуулах асуудлыг голны иргэдийг Монгол одоо ухаантай түүх ёс заншил өв уламжлаа дээдлсэн хүндэлдэг энэ зөв хүмүүжил төлөвшөлтэй Монгол хүн болон хүмүүжүүлэх асуудал их чухал байна. Энтэй холбоотойгоор соён гэгэрүүлэх ажил үнэхээр одоо сүүлийн 20 гаруй жил 30 жил бол орхиж ирсэн. Соён гэгэрүүлэх ажил бид онцгой анхаарна гэж хэлээд соёлын яам тоглох асуудал яригдсан маа. Би бол тэр зарчмаар нь утгаар нь ойлгож дэмжсэн. Тэгэхээр энэ хуулийг одоо ингээд хараахлаа тэр ерөнхий сайдын маань яриад байсан соёлын яам тоолох бие даасан яам тоо болгох зайлшгүй шаардлага тэр үндэслэл маань одоо энд бол ер нь тусаагүй байна. Өмнөх одоо засгийн газрын өргөн барьсан болоо тэр юм уу. Тийм учраас бол цаашдаа энэ ерөнхий сайдын яриад байсан тэр соён гэгэрүүлэх чиглэлийн асуудлуудыг энэ соёлын тухай хуульд нэлээ оруулж өгөөрэй. Би ойлгохдаа энэ Монголын түүх, Монгол ахуй, ёс заншил, өв уламжлал энэ бүгд чи бүгдээрээ соёл шүү дээ, соёлд орно. Монгол хүн бүр бол одоо соёлын өвтэйгч гэж би ойлгодог. Хүн бүр бол одоо соёлын өвтэйгч. Өрөөгтө хүмүүжүүлж байгаа нь Монгол ёс заншлаа өвлүүлэн авч явж байгаа энэ бүгд чинь бол соёлын өвтэйгч гэж. Тэгэхээр энэтэй холбоотой асуудлууд маань энэ хуулийн тусгалтаагүй юм байна. Яагаад ингэж хэлж байгаа энэ хуулийг чи харахлаар яг одоо соёлын байгууллагуудын тухайл одоо хууль болсон юм шиг байгаа юм. Яг хөө тэр ерөнхий соёлын үнд зүйлс гэдэг дотор нь бол бидний яриад байгаа тэр түүх, ёс заншил, өв уламжлалтай холбоотой юмнууд нь бол бас орсныг бол бас ойлгохгүй байж магадгүй ялангуяа бийт бас илэрхийллийн төрлүүд гэдэг дотор оруулж явж байгаа юм уу. Тэгээ ингээ хойшоо өргөжлүүлээ задлаад харахлаар бол тэр асуудал байхгүй байна. Тухайл бол соёлын асуудал гэсэн засгийн газрын бүрүүрэх гэхд ерөөсөө соёлын цогцлол байгуулах, хүүхдийн соёл урлагийн цогцлол байгуулах, хүүхдэд зориулсан уран бүтээлийг дэмжих хэрэг гэдэг ингээ яг л одоо уран бүтээлтэй холбоотой соёлын байгуулгуудтай холбоотой бүтцтэй холбоотой юмнууд яваад байгаа юм. Тийм учраас цаашдаа одоо энэ одоо хуулиндаа тэр соён гэгэрүүлэх түүхэн одоо судалдаг байх, ёс заншил уламжлалаа бас дээдлдэг байх, хадгалдаг байх энэ одоо асуудлууд гол нь тэр соён гэгэрүүлэх зөв хүмүүжил төлөвшөлтөө Монгол хүн болон хүмүүжүүлэх асуудлыг гол одоо анхаарлаа хандуулаач гэж. Хүүхдүүдтэй холбоотой асуудал дээр таавах анхаарч байгаа гэдэг юм. Тэгвэл хуульчин төслийг харахлаа тэгээ 13 дотор соёлын үйл ажиллагааны зарим чиглэлээр мэдлэг олгоно гэдээ оруулчих. Тэгээ соёлын үйл ажиллагааг юу гэдэг нь яг нөгөө соёлын байгууллагуудын уран бүтээлт холбоотой асуудал байгаа хэрэггүй. Тэгэхээр энэ одоо асуудлууд гэж яхан одоо өргөжүүлж авч үзээч. Хоёр дахь асуудал нь иргэдийн соён гэгэрлэхэд энэ хэвлэл мэдээллийн байгууллагуудаар одоо сурталчлах асуудал үнэхээр их одоо чухал байна. Энэ хуулинд энэ хэвлэл мэдээллийн байгууллага ялангуяа төсөөл сангуулж тавьж байгаа Монголын үндэсний радио телевизэд энэ одоо соёлын мэдээлэл сурталчилгааны талаар тодорхой цагтаа байх. Босгод хэвлэл мэдээллийн байгууллага ч гэсэн тодорхой цагийг нь одоо энэ одоо соёлыг өвлүүлэх, уламжлах, сурталчлахад энэ одоо цагийг зарцуулах тодорхой зааж бол оруулмаар байна. Хоёр дахь асуудал нь хэвлэл мэдээллийн байгууллагуудаар явж байгаа энэ нэвтрүүлэгдэд танаах бас хяналт тавьдаг. Энэ одоо манай соёлд нийцэж байгаа мөнгө нийцэхгүй үед бас хяналт одоо тавьдаг тийм эрхтэй эдрэ болох асуудлыг авч үзмээр байна. Ийггүй бол энэ хэвлэл мэдээллийн бүхэл одоо байгууллагуудаар сараа гэрэлч гисэн одоо ТВ 5 дээр цаг гаргаж хэрэгтэй шүү дээ. Энэ асуудыг нэлээс одоо ярих хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэгэ төгсвөлд нь ерөөсөө би соёлыг дэмжиж бол төрөл одоо онцгой анхаарч төрөөсөл одоо санхүүжилт олох дэмжихгүй бол энэ асуудал бол хичнээн ирээд явахгүй. Тийм учраас засгийн газрын төвшөнд их хурлын төвшөнд ч гэсэн соёлыг бүхэл талаар одоо дэмжих бүтээл одоо хийх худалдан авах асуудал бүхэл зүйлүүдээр нь засгийн газар их хурл одоо онцгой анхаарч санхүүжилтийн өргөн дэмжлэг үзүүлсэн дээр
цааш анхаарах зүйлтэй гэсэн ийм саналтай бол байна.